Сайн байцгаана уу, найзуудаа. Golden Entertainment явуулж байгаа Valentine's Party 2 сарын 15-нд 8 цагаас Maxim Lounge та бүгдийг өргөнөөр ирэхийг урьж байна. Сайн байна уу, эрхэм хүндэт дэлгэрэн монголчуудаа. Та бүхэндээ энэ чинь мэндийг хүргэе. Манай дүү нар 2015 оны гэрийн хайрын өдөрт зориулсан Valentine Days Party зохион байгуулж байгаа юм байна. Би хэсэг нөхдөд хамт очин ингээд та бүхэн ч гэсэн хамт найз, аав ээж, ах дүүсээрээ энэ парад хүрэлцээс нэгэн үдшийг зугаатай, цэнгэлтэй, хөгжилтэй, бөөн бөөн хайраар бялхаж баярлахыг уриалж байна. Ингээд 2 сарын 15-ны өдөр үдш уулзацгаая. За, Дэнүрийн хамт олондоо энэ үдшийн мэндийг хүргэе. Тэгээд энэ дүү нарын зохион байгуулж байгаа Valentine's Day Party цөмөөрөө өргөнөөр оролцохыг хүсэж байна. Би одоо болон манай алтан бөмбөгийнхэн найз нөхдөд бүгдээрээ бөөнөөр энэ чинь оролцсноо. Цөмөөрөө тэгээ 2 сарын 15-нд Maxim Lounge уулзацгаая. Бүгдээрээ найз нөхдөөрөө уулзаж цагийг сайхан өнгөрөөцгөөе. Yay!